Сайн биз дээ чи минь. Чамайгаа үгүйлж нарт хорвоогийн өдрийг аргацааж л сууна. Гэнэт явсан шигээ ороод ирнэ гэж бодон хаалгаа харуулдсаар өдрийг барна. Удаан хүлээсэн үү намайг? Санасан уу? Би ирлээ гэтэл. Бүдгэрч өмөрсөн сэтгэлийг минь ганцхан инээмсэглээрээ үргээгээсэй. Гэгэлгэн залуу насаа чамтайгаа би тулчхаад гэрэл сүдэртэй орчлонг орхиход чинь мэгшихээс өөрийг чадаагүй. Зөрж өнгөрөх хүн бүрээс зүсийг чинь хайж, сэвэлзэн үлээх салхинаас үнэрийг чинь би гуйж сууна. Учрах тавилан байсан ч ханилах заяа бидэнд буцсан юм болов уу? Уруулаас чинь учирлын сайхныг амсах гэж, хоолойноос чинь уянгийн сайхныг сонсох гэж, харцнаас чинь уярлын сайхныг мэдрэх гэж, холоос чам руу хичнээн их яарлаа даа. Үнэр чинь нэвт шингэсэн цамцаа цээжиндээ гунааж, үнэгэн харанхуйг гэрэлтүүлэх царайг чинь төсөөлж цорхирон суух. Хорвич хөвөрсөөр байх сэтгэлээ үлдээгээд явсан болохоор чинь хэлэвч сонсохгүй чиний ардаас цорхирохоос өөрийг үл чадна. Болдогсон бол яг одоо гүйж очоод гараас чинь атгаад удаан гэрх чинь ширтгэсэн. Болдогсон бол санасан шүү гэд гар дээрээ өргөөд чангаас чанга тэвэргэсэн. Болдогсон бол хайртай шүү гэд шунан хүсэн үнсгэсэн. Болдогсон бол тийм ээ. Болдог байсан бол тэнгэр шиг уудам сэтгэлтэй чамайгаа энгэртээ багтааж байсан би азтай хүн болохоор хамт байсан хором бүр минь юугаар ч солихгүй үнэтэй болохоор санасан сэтгэлээ чиний зүг рүү хөтлөөд өөрөө аваачих юм. Чамайг үгүйд энэ дэлхий дөрвөнтэй өнгөө солихыг үзсэн боловч чи үгүй орчлон өөрөө хар цагаанаас хэтрэхгүй юм байна. Хайрын үгийг чамдаа цөөхөн хэлсэн боловч хүний энэ орчлонгоос хүсэх ганц хүсэл минь чи байсан юм шүү.